болсон уу? Болсон. Болсон. Уугаад байгаа юм аа шин. Энэ Аришаа дүнгийн цай савлсан. Тоо шинэ гээ. Спрей дүмний ундааны. Ундааны савн савлсан Аришаа. Байхалтай. Дотор хамаг юм гэсэн юм яривсан. Байхалтай. Ингээ та нар идэлөө. Хоогой хоогой. Сайхан идэм амархан. Нарва агийнхан бөөнөрөө уузаал тарифи уугаад гэж буруу шүү дээ. Бөөнөрөө энд уузаа ингээ яшаа уугаа ингээ ярас бол зүв байхгүй. Айл бөөнөрөө уузаал ариг дараа суугаар 2-3 хоног уугаад тэр бол буруу. Уугараад яа гэвэл бүгд энтэр мэтэр я хотлоо ярд бас тэр бол бүр буруу. Нэг ихтэн энийг ярьж байсан аа. Тийм зөв зөв юм ярьж л тээ. Банаж юм аршаа уух хэрэгтэй. Чул зүгөлээ. Батар ундгаа. Аршаа наашаа, архиа цаашаа танаа. Манайх ажилсны өмсөлттэй байгаа юм тий. Ябал. Татл. Битчих. Ямар? Чихрэн автаач юм тийм их байна тий. Арай нэг өөр тий. Цэвэр уснаас. Төмний ундаа толж, холж, холдоо явчих уу. Үгүй ээ. Хаа. Хоо болсон биз дээ. Хоо болсон биз дээ. Толж байгаа юм тий. Болсон биз дээ. Гэхдээ лам нараас нөгөө гарын дээр ингээд тасал хашаа ухаар нэг амт өгдөг тий. Бараг л ер нь тийм л. Аа нэг артцны юм шиг. Тий, чихэр амттай юм шиг тийм л амт. Тэгэд ангийнханда ангийнхны гадлаа би өөр ууч юм. Төлөл ууч. Төлөл ууч. Тэ чи үхэр шиг ууш шүү дээ. Танирч. Нэг удаа. Патрон дэг тоос. За дахиад нэг бол. Чигтэй юм уу? Дээ ангийнхан та зориулаад. Тэр арц уугууллаа. Тэгээд нөгөө л арцсан. Тэгээд жийсэн ажиллаа. Сагийн. Батар ундах чи яг уулынхаа доор, бараг цасныхаа доор байт юм байна. Тэ? Тийм үү. Цасныхаа яг доор тэр хатан исааныхаа яг доор байт юм байна. Тийм. Застай болохоор хайлаг болохоор ингээд сайн мэддэг цагаан тэр. Цаатлын энэ тэр хар хясааны дээд талд тэр жижигээр мод модны